Алтан дээр. 92 жилийн Баярын наадмын хурдан даах шүлэн насны морьдын уралдаан болсон. Одоо хязгаарлан насны морьдын уралдааныг бол одоо хэмжээд мордуулж байна. За, Увс аймгийн Улаан хүмсний авьяасч Төмөр Баатарын алтан гэрлийн хээр гэдэг өрөө байсан. За, энэ хар өрөө одоо хязгаарлангийн уралдаан тэг тэг номер 1 номертой бүртгүүлэн мордсон. Хожингийн Балдоржийн хурдан халтар өрөө гэдэг өрөө өнөөдөр. Аа, тэгээ юу? Баян цагаан. Тэд номертой. За, 108 энэ Баян цагаан гэж энэ байна. Тэгээ чинь сагууж явж байна. Хэргийн сагууж. Тийм үү? Эй. 108. За, Сэрэлтийн хурдан хулуураа гээд бүртгүүлэн мордож байна. Энэхүү хурдан хязгаарлангийн уралдаанд нийт нэг бас нь 20 гаруй өрөө одоо бүртгүүлсэн байна. Том шийдвэр гаргасан. Гурав Наад чинь дахиад хэрэглэгч чинь гаднаас нь хараад сая тусдаа наа чинь хасагдсан бэ гэж мэдсэн шүү дээ. Сая ярь хязгаарлан дээр зөндөө ярьж идмээр нэрлээ шүү дээ гэж дахиад сая албанд чинь хэрэглэгч чинь ороод ирсэн. Хэмжээгээ хараад явуулчих. Хэмжээг хараад хэмжээнд орж байгаа. Хэмжээндээ орж байгаа бол хэмжээнд орж байгаа. Урьдчилан дээр. Хэмжээндээ орж байгаа бол шахаад. Тэгэхдээ улсын наадам шүлэн өрөө дөрвөлдсөн шүү дээ. Та нар юу л хийх гээд. Бас тийм шүү дээ одоо. 90 зальцмаа барь. Саяны гурав байна шүү дээ. Жоохон зогсооч. Байна уу? Та гараа нь авалаа. Наа дээр тавьж. Дээр тавь чи гараар нь барьж дараа үстэй. Тэр За, унтраацсан байна ч юу? Шүд харж байгаа юм уу? Унтраацсан байна ч юу? Аа. Шүлэн өрөө тийм нас Наа чинь бол тэгэхээр ил тавихт нь бол том харагдсан шүү дээ. Үзэгч. Аа. Яхан алуу гинэ. Аа. Хасагдсан хоёр шүлэг авчир. Тэгдэггүй та нар бүгд юм. Хэмжээл явуулсан. Хэмжээл явуулж шүү дээ. Болохгүй, хуульдаа болохгүй шүү дээ. Хэмжээ хамаахгүй. Хэмжээ явуулж чаддаг байх. Хуулинд Баяр хуулиас заасан байгаа шүү дээ. Баяр хууль шүү дээ. Багийн өдөрлөг юм уу? Ууны баяр юм уу? Хасчих шүү дээ. Тоож уу. Өөр авах хэрэгтэй. Бүр дээшээ гаргах гэсэн юм шүү дээ. Анхнаасаа гоё хийсэн бол гоё хийх гэсэн. Улсын баяраар наа чи мөнх уулна шүү дээ. Одоо гоё хийчих юм бол улсын баяраар ямар ч хийж амаргүй. Чи юм хаана байдаг юм? Тэр гарч явуулсан юм бэ? Тэр бас авчих юм. Нийтдээ багтан хамаа байхгүй. Шүд агч байгаа. Хамаахгүй. Тэр болохгүй шүү дээ. Тэр агч. Наа чи хуулиндээ угаасаа байхгүй шүү дээ. Тэр чи улсын баяр наадмын шүдэл их нас энэ байж шүү дээ. Барьж үлдээгээд нүрээ ганцаар шүү ганцаар гэж харж байгаа юм. За яа. Танд үлдээд нүрээ ганцаар тавьж тавьж шүү. За. Чи наадмыг оруулж явах ёстой шүү дээ. Зарчим шүү дээ. Эрдэнэ хоёр нэг хүн зөндөл гаргасан байсан капитан дээр тусдаа тусдаа Чинүүрээ хэр уулсан юм? Тэгээ Кэлэн ухамсараараа сайхан эрлийжтэн уралдаанд удахгүй эрлийжтэн Энд ажиллаж байгаа. Тэгээ өвдөг чинь жоохон дээшлүүлээд. Улсын ерөнхий Уяа чи аа юу. Мөрдөх хүмүүс ажлаа хийлээ. Чадахгүй тэнд зогсох шаардлагагүй шүү дээ. Чаддаг хүмүүс зогсоож шийдэх яах вэ? Гарч байгаа. Анаас нь Яг хөдөө хөдөө ядуу яаж нэг өртөж яаж Үүдэл өртөж байгаа шүү дээ. 2003 даасан байгаа шүү. Өөрөөр авчирч цаашаа тавьж байгаа. Миний юм байж тээ. Эсрэг морь авч. Одоо нааш хөрөд. Яг хэмжээ тэмдэглэж авчин дотор хийж авчин харсан байгаа шүү. Тэр хоёр баг. Тэр хоёр. Хоёр өрөө. Энэ дээр дахиад өртгүүлсэн юм чинь. Тэгсэн Тэгсэн юм шүү. Намайг чадахгүй тэр цагдаа уулзсан барьж үзүүлдэггүй шүү. Одоо тэгээд болж байна. Хөвлөн дээр гэж байхгүй шүү дээ. Чиний чинь шүү дээ. Тэр юун дээр. Юу гэсэн үг вэ? Тэгээд автомобиль оруулж ирдэг юм. Би хэмнэлтээр байна шүү дээ. Тэ? Хэмнэлд орсон юм уу? Хэмнэлд орсон. Яг харагдав. Энэ хоёр орчдод асаач үргэлжлэхгүй боломж шүү дээ. Энд бол энд яг түлж. Нэг нь толгой яаж юм? Зүгээр нас өсч л ихэс биш. Нас шүү дээ. Нас өсөж Хэмжээнд бол нас насандаа уралдана гэж заасан байгаа шүү дээ тэр чинь. Нас өсөж уралдах хоригдно гэж заасан байгаа шүү хуулин дээр чинь. Та нар шүүхт хомд гаргах юм, та нар эцэс буруутан болно шүү. Морин хүмүүс. Ажиллаж чадахгүй. Шалгуулах хэрэгтэй. Нэг юм бол сая хоёр өрөө хассан өрөө дэндүү Хуулин дээр угаасаа байшин Угаасаа дөрвөөцөлтэй. Эзэн очиж авгмээр л ойр. Аа комиссаар шийдвэр. Саяар нь оруулах хэмжээнд гаргасан шүү дээ. Хэмжээнд байгаа. Хэмжээнд орж байгаа байхгүй юу? Тэгээд Хэмжээнд байгаа. нь оруулж тэгээд. Өрөн дээр нь орохгүй гэж бол Баянатын тухайн хуулиндээс нь нас ахиц хүртэл хоригдоно гэж заасан байгаа шүү дээ. Хоригдоно гэж заасан байгаа. Энэ дугаар дээр нь авсан дээр юм шүү. Гийдэг барьдаг дахиад Хэлэн болно шүү дээ. Тий, дараа хэлэн. Хэлэн бол угаасаа хэлэн. Эзэн очиж Эзэн энэ машинд бол наа. Ингээга. Наагнан дууч наагнан. Хэд болов? Зүгээр дээр байсан. Хэд морь болж байна? Нүгрэх хэд мөр? Ирэмсгүй юу? За ингээд Ус аймгийн Улаан сумд одоо зуны дунд сар шар морин сарын одоо шинийн 13-ны энэ бэлэг сайн өдөр буюу цагаачин бич өдөр одоо зохион байгуулагдаж байгаа. Улаан сум үүсгэн байгуулагдсны 92 жилийн одоо суурин амьдрал үүсгэсний 346 жилийн баяр наадмын хурдан хязаалангийн уралдаан энэхүү гарааны 6-аас одоо нэгэн зэрэг эргэлээ. Хязаалангийн уралдаанд одоо нэг 13 4 мөрөө одоо бүртгүүлээ болчихсон. Тэгээд одоо араас нь одоо та бүхэндээ нүүрийнхэн харуулна. Одоо хамгийн сүүлд нь одоо тийм шүдлэнгийн уралдаанд бүртгүүлээ хасагдсан хэр өрөө урдаас одоо бас үүсэнд л явж байгаа шиг байна. За тэр саарал өрөө бол одоо Ус аймгийн Ховд сумын хавьяач Хөхөөгийн Баярсайханы загал гэдэг өрөө өнөөдөр ардхан эргэсэн байна. За наагуур яваа энэ ногоон зээшвчин нэмнэт хул өрөө бол одоо Увс аймгийн Улаангом сумын Хархираа багийн уяач Надвидын сэродын хурдан хул өрөө одоо нэг аргийн архины өрөөнд дотор байна. За манай тэг 77 номертой хурдан хөр өрөө одоо өнгийн өрөөнд дээр гарч ирсэн байна. Энэ бол одоо Дамдал зодлын Отгонбаатарын хурдан хөр өрөө одоо өнгөн дээр гараад ирсэн байна. За тав дээр бол одоо Увс аймгийн Улаангом сумын Алдан ондгийн мөрөсөхийн хурдан гурал өрөө өнөөдөр тав дээр байна. За дөрөв дээр бол одоо Увс аймгийн Улаангом сумын Хожмын Балдоржийн хурдан халтар өрөө дөрөв дээр байна. За өнгөн дээр өнгөний аврааныг харуулаарай. За өнгөн дээр бол одоо Увс аймгийн Улаангом сумын аймгийн алдар Батан Алтан гэрлийн хурдан хээр өрөө одоо холхон хөтөлчлөө. За аман гүзэн дээр яваа 108 дугаартай хонгор Увс аймгийн Тариалан сумын Хүмүүн лагужийн хурдан хонгор өрөө аман гүзэн дээр байна. За өнгөн дээр бол одоо дээр өрөө бол одоо холхон хөтөлчлөө. Энэ бол Увс аймгийн Улаангом сумын 8 дугаарыг аймгийн алдар Батан Алтан гэрлийн хурдан хээр өрөө бол одоо холхон хөтөлсөн байна. За аман гүзэн дээр бол одоо Увс аймгийн Улаангом сумын Пүрүжавийн лагужийн хурдан хонгор өрөө аман гүзэн дээр. За Хожмын Болдоржийн хурдан халтар өрөө 3 дээр. За дөрөв дээр бол одоо тэг 77 номертой Увс аймгийн Улаан Дамбан зуудлын Отгонбаатарын хурдан хөр өрөө дөрөв дээр. За тав дээр бол одоо Увс аймгийн Улаангом сумын Алтан унгын мөрмөрсөг шүдлийн хээр өрөө аялуулсан тэр залуугийн хурдан мөр өрөө тав дээр. За хүлээгээрэй. За 6 дээр яваа өрөөг харуулаарай. За 6 дээр яваа сайхан халзан өрөө одоо 6 руу орж ирсэн байна. Энэ Т 30 номертой бүртгүүлээ мордсон халзан өрөө байна. Энэ Увс аймгийн Давс сумын уяач олон хоёрын халзан гэдэг өрөө өнөөдөр 6 дээр байна. За 7 дээр бол одоо Увс аймгийн Улаангом сумын уяач Ламжавын чимцэрэнгийн хурдан хар өрөө 7 дээр байна. За Увс аймгийн Ховд сумын уяач Кокогийн баяр цагны хурдан загал өрөө бол одоо бас 7 8 руу орж ирсэн байна. За нөгөө Увс аймгийн Улаангом сумын уяач Хэний хул хээр гэлээ дээ. Надамтын сэрүүдийн хурдан хул хээр өрөө байна. За цаатлын өрөөнүүд дотор бол одоо Увс аймгийн Улаангом сумын 7 дугаар хувийн уяач Дөрөлгийн намжингийн хурдан хөр өрөө гэж одоо Сагил сумын наадамд одоо шүтлэн дөрвсөн хурдан хөр өрөө одоо тэр цаагуур орж ирсэн байна. За хамгийн цаад талаар нь яваад дэлтэй хээр өрөө бол одоо Увс аймгийн Улаангом сумын уяач Пүрийн Эрдэнэбилгийн хурдан хээр өрөө одоо тэр цаагуур Т31 номертой тэр азарган дэлтэй хээр өрөө бол тэр Увс аймгийн Улаангом сумын уяач Пүрийн Эрдэнэбилгийн хурдан хээр өрөө цаашд нь байна. За тэр бор өрөөний номер бас харагдах нь. Тэр бор өрөө одоо хэний ямар өрөө байна гэдгийг одоо та энэ бол одоо Увс аймгийн Сагил сумын уяач Содвын Нармандахын хурдан бор өрөө одоо 118 төгрөгтэй бүртгүүлээ мордсон. Энэ өнгөрсөн энэ жил бас одоо аймгийн бүсийн наадамд одоо 6 сурталчилсан хурдан бор өрөө бүртгүүлээ мордсон. Тэр одоо хамгийн цаа захт нь байна. За одоо ингээд манай машин одоо зөөлөн яваад байгаараа. Энэ 5 өрөө тэгээ зэрэгцээл. За өмнө нэг 6 өрөө гараа явсан ард нь 5 өрөө ингээд 11 өрөө бол одоо ингээд холдлоо. За 11 өрөөний хамгийн наад зах дээр байгаа шар чэйжүүлчин нэмнээтэй хурдан хар өрөө бол одоо Увс аймгийн Улаангом сумын уяач Ламжавын тэмцэргийн хурдан хар өрөө одоо бас тэс нутгийн өгшлтэй хурдан хар өрөө өнөөдөр нэг 10 11-ийн бууран дээр байна. Тэрний урд дээр улаан жажижин нэмнээтэй загал өрөө бол одоо Увс аймгийн Ховд сумын уяач Хөгөөгийн баяр сайхны загал гэдэг өрөө энэ бол одоо Төв аймгийн Уктал цайдан сумын хөнгөн өрөө гэж одоо бүртгэл дээр бүртгүүлсэн байна. Тэр загал өрөө долоодоор байна. За цаагуур нь бол одоо Увс аймгийн Улаангом сумын уяач Дорилгийн намжингийн хурдан хөр өрөө гэж Сагил сумын наадамд одоо түрүүн манай дурдсан хурдан хөр өрөө одоо цааталт нь байна. За манай одоо аймгийн бүсийн наадамд одоо 6 дурдсан Увс аймгийн Сагил сумын уяач Содвын нар мандахын хурдан бор өрөө одоо үндсэндээ нэг 7 8 9 дээр байна. За 6 дээр бол одоо тэг 78 номертой мордсон Дамбал зоолын Отгонбаатарын хурдан хөр өрөө жаахан харагчлаа. За загаал өрөө бол одоо хөлтөөхөн байна. За тэг 30 номертой бүртгүүлээ мордсон Увс аймгийн Давс сумын Одоо хоёрын өрн гэдэг чинь одоо бас онцгой сайхан тавихалтай өрөө байна. Халзан өрөө өнөөдөр айрагд орлоо. За 6 дээр одоо Кокогийн баяр сайхан гэж. Хурдан загалмай байна. Энэ өнөөдөр үнэхээр бас өмнө дурдахаар үнэхээр цэвэрлсэн сайхан давхилтай өрөө байна даа. За манай зураглаачин дуран сайхан уршаа явуулаараа. За тэг 99 номертой сайхан улаан бур дөрөв бол одоо Ус аймгийн Улаан улсын 8 дугаар яаж Мягмар сухийн Алтан хумсын мягмар сүхийн хурдан бур дөрөв өнөөдөр 5 дахь байна. За 6 дахь одоо Дамжингийн хурдан бүр өрөө өнөөдөр 6 дахь байна. Энэ Улаан сумын наадам өнгөрсөн жил бас одоо 5 хүртэлж явсан хурдан бүрээ гэж байна. Өнөөдөр энэ 6 дахь гарч ирсэн байна. За 7 дахь бол одоо Увс аймгийн Сагил сумын уяас Содвийн Нармандын хурдан бор өрөө 7 дахь байна. За 8 дээр хар өрөө бол одоо Увс аймгийн Улаан сумын 8 дээр Тамжавын тэмцээнгийн хурдан хар өрөө гэсэн өрөөнүүдийн одоо эхний хоёр өрөө арын 8 өрөөнд дотор явна. За өмнгийн хоёр өрөөтэйгээ очиж өмнгийн гурван өрөөг очиж харуулъя. За энэ одоо өмнгийн гурван өрөөний ардаар явах 6 өрөө, эхний 9 өрөө, 10 дахь одоо тэр 77 номерын хөр өрөө жаахан арагшлаад одоо 10 руу орлоо холцсон байж. Дамбал зоодын Отгонбаатарын хар гэдэг өрөө 10 руу орлоо. За энэ 3 дээр хонгор өрөөг манай зураглаачин дөрөв харуулаарай. Энэ бол одоо Ус аймгийн дараалан сумын төрийн тагвжийн хурдан хонгор өрөө гэж сайхан морин хонгор гэж одоо өнөөдөр одоо 3 дээр байна. Буруу ташаанд болохоор одоо сартаа 8 доо тамгатай өрөө байна даа. Одоо хонгор өрөө өнөөдөр 3 дээр байна. За аман хүзүүн дээр нь бол одоо буруу гуйныхаа онгохоор олон тамгатай хурдан халтар өрөө аман хүзүүн дээр гарч ирлээ. Энэ бол одоо Увс аймгийн Улаан сумын байж хожмын балдарчийн хурдан халтар өрөө өнөөдөр аман хүзүүн дээр байгаа. Өмнөн дээр Увс аймгийн Улаан сумын 8 дугаар аймгийн алдарт байж Батан алтан гэрлийн хурдан хээр өрөө өнөөдөр хөтлөөд байна. За энэ хүн бол одоо бас аргагүй сайн адуутай хүн юм аа. Одоо Увс аймгийн хэмжээний бол одоо энэ хүний адуунууд бол одоо үндсэндээ өмнө их сайн орогдож байна. За одоо Увс аймгийн одоо уяачдыг одоо бас адууны үржил селекцийг өмнөхөө сайжруулсан өмнө бүлгээ харуулж одоо хээр өрөө бол одоо хөтлөөд байна. За аман хүзүүн дээр нь бол одоо Увс аймгийн Улаан сумын уяач хожмын балдарч гэдэг хүн хурдан халтар өрөөгөө аман хүзүүн дээр гаргаж ирж байна. За морин хонгор өрөө араас нь жижигхэн олон байгаад бол одоо өнгөтэйхэн байна. Хонгор өрөө бол одоо өнөөдөр бас газрын холд бол одоо суухааргүй сайхан морин давхилтай үнэнгүй ганган өрөө байна. Хонгор өрөө бол одоо хожмын бас одоо нэг сайхан санаан сархаргүй сайхан хэмсний мөр болчиход бас айраг түрүүнд одоо хөтөлж явах бас үгүйсгэхийн аргагүй ийм хурдан адуу байна уу. Тэгээд өнөөдөр бас одоо Увс нуурын хөвөөгөөс одоо хурдан хязгаарлангийн уралдаан эргэсэн. За манай зурлаач талаараа за өмнгийн гурван өрөөгөө явуулаад одоо 4 5-аар ямар өрөө орж ирж байгааг харуулъя. За дөрвөөр бол одоо Увс аймгийн хувь зумын хуяаж Көхөгийн баяр сайхны хурдан загалмай өрөө гэж энэ Төв аймгийн Угтаа цайзын түмэн хурдан загалмай өрөө өнөөдөр дөрөв лүү орж ирлээ. За тав дахь бол одоо Тэг 30 номертой болсон Увс аймгийн Давс сумын хуяаж одоо 90 мөрөн гэдэг өрөө 5 руу явлаа. Азарган хязгаарлан өнөөдөр 5 дахь гарч ирсэн ба. За 6 дахь бол Увс аймгийн Улаан сумын хуяаж Доржийн намжингийн хурдан хөрөө өрөө өнөөдөр 6 дээр байна. Өөрийнх нь үнэн гадуу. За 7 дахь бол одоо Увс аймгийн Сагил сумын хуяаж Содвийн Нармандын хурдан мөр өрөө өнөөдөр аймгийн бүсийн наадам 6 хүртэлж байсан хурдан мөр өрөө одоо Улаан сумын 92 жилийн баяр наадмын одоо 7 дахь гарч ирсэн байна. За арын хоёр өрөөг харуулаад үргэлжлээ. За 8 дээр бол одоо Увс аймгийн Улаан сумын хуяаж Ламжавын чимцэрэнгийн хурдан хар өрөө өнөөдөр 8 дээр байна. За 9 дээр бол одоо Увс аймгийн Улаан сумын 8 дахь өрөөгийн хуяаж Алтан хумгын мягмар сухын хурдан муур өрөө өнөөдөр 9 дээр байгаа юм байна. За муур өрөө одоо өмнгийн хэд өрөөтэй яваад одоо жаахан арагшаасан байна. За манай зураглалын дуран өрөөхөн урагшлаараа. За өмнгийн ингээд 9 өрөө харуулаад одоо урагшилтаа. За арын өрөөнүүд дараа жаахан алдсан үлдсэн байна. За 10 дээр бол одоо Увс аймгийн хов сум Дамбал зоодын Отгонбаатарын хөрөө өрөө одоо 10 дээр байгаа юм байна. За 9 дээр бол одоо Алтан хумгын мягмар сухын хурдан муур өрөө 9 дээр байна. Өмнгийн хэд өрөөтэй одоо өнөөдөр жаахан арагшлаа. За 8 дээр бол одоо Увс аймгийн Улаан сумын ояач Хамжавын тэмцэрэнгийн хурдан хар өрөө гэж одоо шар цээжийн өмнөөтэй хар өрөө өнөөдөр 8 дээр байна. За өмнгийн 7 өрөө явъя. Хамжавын тэмцэрэнгийн хар гэдэг өрөө өнөөдөр За долоо дээр бол одоо бор өрөө яг л хэвээрээ явах шиг байна. Увс аймгийн цагийн сумын хуяач Содвын нар мандахын хурдан бор өрөө өнөөдөр долоо дээр байна. За 6 дээр бол одоо Увс аймгийн Улаан сумын хуяач Орилгийн намжингийн хурдан өрөөрэй гэж цагийн сумын наадамд шүтлэн дөрвсөн хурдан өрөөрөө өнөөдөр 6 дээр байна. За яваад байгаараа 6 дээр одоо хөрөн өрөө бол одоо 6 дээр байна. Хөрөн өрөө бол одоо өөрийнх нь үнэн гадуу гэж өнгөрсөн жил шүтлүүрээ одоо цагийн сумын наадам түрүүрээ Улаан сумын наадам одоо бас айргийн тавд хүртэлжсэн хурдан өрөөрөө өнөөдөр 6 дээр байна. За 5 дээр бол одоо. Ус аймгийн Дариалан сумын яаж Пүрэвийн тавгын хурдан хонгор жаахан хөрийн хийцэл өнөөдөр 5 руу орсон байна. За Дөрөв дээр бол одоо Ус аймгийн Давс сумын яаж Отбаярын хурдан халзан өрөө өнөөдөр 4 дээр байна. За Саарал өрөө хөллөж байна. Энэ бол Төв аймгийн Угтаа цайлан сумын онгон. Ус аймгийн Хувд сумын яаж Кокогийн Мариц сайхны хурдан загал өрөө өнөөдөр хөлтөөхөн байна. Загал өрөө бол өнөөдөр бас одоо замын голдоо бас нэг зангирч хөдөлж үзэж байна. Загал өрөө бол одоо Төв аймгийн Угтаал цайлан сум гэж одоо бас хурдан морины түүхэнд одоо Угтаал цалинсууд одоо эдэр тайлан газаргаа харагдсан алдарт их одоо хэтэм халзан газар бол одоо шоолож одоо шүлэн өрөө харагдаж байна. Угтаал цайлан сум юм уу яаж. Үнэхээр Угтаал цайлан бол одоо бас аргагүй саадуудаа нутгийн өмнө гэдгийг харуулж өнөөдөр саарал өрөө 3 руу орлоо. За өнгөн дээрээ бол одоо Ус аймгийн Улаан сумын аймгийн алдарт байж Багтаан алтан гэрлийн хурдан хээрээр одоо хөдлөөд байна. Энэ бол одоо өөрийнх нь өмнө алуу ба. Одоо бас сайн одоо хүн гэдгээ харуулж одоо өнөөдөр үнэхээр хээр өрөө хөдлөөд байна. За одоо өмнгийн 3 өрөөтэйгээ яваад одоо барайн руу оржээ. Барайнд ороход одоо нэг 700 800 м хэрэг үлдэхэд одоо 3 мөрөн гэж одоо энэхүү өнөөдөр одоо холболоо. За аман бүлүүн дээр нь бол одоо Ус аймгийн Улаан сумын хожмын балдарчийн хурдан алдараараа гэж өнөөдрийн нандин уралдааныг бас одоо хамтран бол одоо Ус аймгийн Улаан засаг даргын тамгын газрын хамт олон бас одоо Тэпишин ган төмөр гэж засаг даргаар нь ажиллаж Улаан сумын. За Эргэлтийн хурлын даргаар нь бол одоо 85 ганцаас за засаг даргын тамгын газрын даргаар нь бол одоо Ган хоёрын тэргүүтэй хүмүүс бол одоо өнөөдөр бас ажилчид бас хамтран сайхан зохион байгуулж байна. Тэгээд өнөөдрийн бас үйл ажиллагаанд одоо идэвх санаачтай оролцож байгаа төрийн албан хаагчдаа бас цаашдынх нь ажилд нь бас амжилт хүсье. За манай зураалж 3 өрөөтэй зэрэгцээд байгаараа. За яг сайхан хажуугаас нь зуруулаа шинэ дурныг сайхан бичүүлээ. За өнгө загал өрөө бол одоо өнгөний хээр өрөөтэйгээ одоо хүүхдийн өрөөтэйгээр холболоо. За өнгөн дээр бол одоо Ус аймгийн Улаан аймаг алдарт байж Багтаан алтан гэрлийн хурдан хээр өрөө хөдөлсөн. Аман хүзүүн дээр нь Ус аймгийн Ховд сумын яаж Көхөгийн баяр сайхны хурдан загаал өрөө аман хүзүүн дээр байна. За гурав дээр бол одоо Ус аймгийн Улаан сумын хотын балдарчийн хурдан халтар өрөө бол одоо гурав дээр байна. За буруу хоёрынхаа хангалтаар баяд олон номхтой одоо хурдан хоёр халтар өрөө хээр өрөө. За хээр өрөө жаахан харагчлаад одоо халтар өрөө нь бол одоо загал өрөөтэй тоглоо. Загал өрөө бол одоо Төв аймгийн Угтаал цайлан сумын унаган хурдан өрөө өнөөдөр өнгөлөөд байна. Улсын дарга Ганбаатар 6 тавлаа. Өнөөдөр бол одоо зуны дунд шаран мөрөн сарын одоо шинийн 13-ны одоо энэ элэг сайн өдөр буюу одоо яваад гараа манай зүгээс энэ өмнгийн загал өрөөтэйгээ яваараа. Шинийн 13 буюу одоо сарын 7 2023 оны 7 сарын 1-ний өдөр одоо Увс аймгийн одоо морь хурааны газар зохион байгуулагдаж байгаа Увс аймгийн Улаан хүмүүс байгуулагдсны 92 жилийн он баяр наадмын хурдан хязаалангийн уралдаанд өнөөдөр саар дөрөв одоо хөлтэй байна. Саар дөрөв бол одоо өмнөх хөлтэй байна. За одоо явж байхад одоо саар дөрөв одоо өмнө дурлаж магадгүй өрөө байна даа гэж байсан. Тэгэхээр бас саар дөрөв бол одоо мөнхөн хурдан өрөө гэдгээ баталж өнөөдөр одоо Улаан хүмүүс баяр наадамд одоо зайтайхан дөрвөлээ. За манай зурлаачийн дуран сайхан аажуухан очоод яваарай. За ингээд Увс аймгийн Ховд сумын уяач Көхөгийн баяр сайхны хурдан загал өрөө өнөөдөр Улаан сумын 92 жилийн он баяр наадамд одоо түрүүллээ. За аман хүзүүнд нь бол одоо Увс аймгийн Улаан сумын хожмын балдаржийн хурдан халтар өрөө одоо аман хүзүүнд орлоо. За гурав бол одоо Увс аймгийн Улаан сумын аймгийн алдар биш Батан алтан гэрлийн хурдан хээр өрөө одоо өнөөдөр айргийн гуравт орлоо. За дөрөвд бол одоо Увс аймгийн Улаан сумын яаж Дорилгийн намжингийн хурдан өрөө араас нэхээ дөрөв. Тавд одоо Одбаярын хурдан халзан өрөө тав давстын. 6.